Сайн байцгаана уу? Бүүмэрангийнхан байна. За, бид гурав өнөөдөр хэн нь хэн бэ гэдэг нэртэй гоё тоглоом цуврал контент эхлүүлэх гэж байна. Хэн нь хэн бэ? Хэн нь чухам? Ээж аав нь хэн бэ? Эгчдээс нь хэн бэ? Окей. Одоо бидний энэ удаагийн таах зүйл маань болохоор амьтан байгаа. Амьтны төрөл зүйлээс өөрсдөө болно. Би хэн бэ гээд тоглоомтой төстэй. Тэр тоглоом. Окей. Хараагүй, хараагүй, хараагүй. Нааш. За, гэл эхэлье. Би харахгүй шүү. Үгүй. Үгүй ээ. Яна би үеэр тасаж бичихгүй шүү дээ. Одоо биччихлээ. За. За, одоо хажуу талын хүмүүс. Окей, би эхлэе. За, энэ ингээд дээр нь яачих вэ? За. Тара. Тухай бэлдчихье. Май. За. Гоё юм. Окей. Чи тийшээ харал. За, сууж нэг хүмүүсээ харал. Хоёр үетэй. За. Аль хараа. Окей. Гуцваа. Яаж байгаа зөв үеэр тасалж. За, эхлэе. Надаас эхлэх үү? Үгүй, би угаасаа багтахгүй болохоор ямар аймар наалдчих. За. Надаас эхлэх үү? За. За, эхэлж шууд асуулт асууя. Би өвсөн тэжээлтэн үү? Тийм. За, би Өвсөн. өвсөн тэжээлтэн үү? Үгүй. Би өвсөн тэжээлтэн үү? Өвсөн. Өвсөн. Үгүй, үгүй. Үгүй юм уу? За, яг. За. Би Монголд байдаг уу? Тийм. Харин л яваарай. За, би ер нь хүнээс намхан уу? Тийм үгүй. За, тийм үгүй. За, тийм үгүй. Би сүүн тэжээлтэн үү? Тийм. Яг юу вэ? Би штэ тий. Таван шим малын нэг биш шүү. Биш те. Үгүй. Биш те. Биш те. Үгүй. Үгүй. Оо, за. Ямар аймар ойртолтой чи. За. За. Oh no. Би нэг газар амьдардаг уу? Тийм. Би өвсөн тэжээлтэн үү? Тийм. Өвсөн тийм. За. Өвсөн тэжээлтэн. За. Би амьтан уу? За. Би хүнээс жижиг биетэй юу? Тийм. За. Намайг тэжээж болох уу? Тийм. Тийм үү? Болдог юм уу? Болдог юм уу? Мэдэхгүй. За, тийм. Тийм үгүй гэж. Болдог ч байж болдоггүй ч юм уу те? Үгүй. Үгүй штэ. Үгүй штэ. Ерөөсөө би харж байгаагүй. Тэжээж байгаагүй юм уу? Яг байз. Яг. За мэ. За, би өвсөн тэжээлтэн биш. За, тэгвэл би махчин амьтан юм уу те? Юу яриад байгаа юм? Үгүй үстэй. Юу гэсэн үг Энэ юу ямар За, ер нь бол өвсөн тэжээлтэй. За, чи дахиад асуу. Юу гэсэн үг? Би өмнө за өвсөн тэжээлтэй юм байна. За, тэгвэл би Монголд амьдардаг уу? Үгүй. За. За. Тийм үү? Монголд амьдардаг юм уу? Амьдардаг шүү дээ. За, яаж байгаа. Би бод мал. Бод гэдэг чинь том юм уу, жижиг юм? За, би морь юм. Nope. Үгүй. Үгүй. За. Би сая хэмжээ гэсэн чинь ингэж. За, тэжээж болдгоо гэдэг байгаа шүү дээ. Ямар сонин амьтан бэ? Би дөрвөлтэй юу? Тийм. Тийм. Би сүүлтэй юу? Тийм. Байлгүй дээ. Байт юм уу нэрээ? Сүүлгүй амьтан уу? Бэ. За, чи сүүлгүй амьтан чи. Би ийм үстэй юу? Чи ийм үстэй. Ийм үстэй те. Үсэрхэн амьтан юм те. Ямар сонин юм бэ? Монголд амьдардаг уу? Тийм. Мм. Би хөөрхөн нөө. Хөөрхөн. Намайг тэжээж болохгүй. Хөөрхөн тийм үү? Окей. За, миний арьсыг арьс миний арьс хүнд нөө нэг хүн хүнд ингээд яагаад өмсч өмсдөг үү? Үгүй. За, би ямар сонин Монголд амьдардаг гэр чинь. За, миний амьтны нэр хоёр үеэс бүрдсэн те. You serious? Үгүй. Бэхэ. За, би штэ тий. Юм бэ, хэн юм бэ? Надаас сүү гардаг тий. Тийм. За ойлгомжтой. За. Монголын амьтнаас. За та. За мэдээж үхэр л. За. Угаасаа хоёр бод малтай. Хоёр бод малтай сүү гарахаар чинь. Гурван олон бод мал. А гурван бод малтай сүү гарахаар чинь тэгээд Тэмээнээс бас гарна л гарах юм те. За би чинь сая юу гэд дуусчлаа. А хүний арьс үрс мүрс яагаад ч те. Хөөрхөн гээд байгаа шүү дээ те. Сүултээ. Тэжээдгүй. Юу? Би нэг тийм аймар муухай дуутай юу? Үгүй ээ. Тийм чихэн чиртэй дуутай биш юм уу? Үгүй. За би биш шувууны төрөл үү? Үгүй. Чи бүр ингээ зөрчлөө. Чи бүр ингээ зөрчлөө гэж. За. Биш тийм лүү. Нээрээ зүгээр сонсогдно. За. Ямар Би би юу юм бэ? Who are you? You. No, not me, you. Yes, I am you. Just answer the damn questions. Who are you? I have told you. Are you deaf? No, you is blind. I'm not blind, you blind. Хөөрхөн гэдэг ах чинь таахгүй. Би юу? Хөөрхөн. Хөөрхөн ямар амьтан бэ? Бүх л амьтан. Чи шууд асуулт асуугаад яваа. За юу? Монголд амьдардаг. Би таван шувуу малын Энэ нэг. чамд хөөрхөн харагдаж байна. Энэ хөөрхөн харагдаж байна. За би таван шувуу гэдэг нэ. За би усанд амьдардаг юм байна. No, God! No, God, please, no! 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 Үгүй. What the fuck? Би ямар аймар амьтан бичээд өгсөн юм. Хүн тэжээдэггүй. За байж. За юу яа? Аа за яг. Энэ амьтан эндээс намхан уу? Намхан. Тийм. Эндээс. Намхан. Өө ямар жижиг амьтан бэ? Хөш. Юу юм бэ? Монголд амьдардаг. Зуруун. Биш. Үгүй. За би тэгвэл Ийхэн зөрсөн. Хөөе би ямар сайн юм бэ чи? За. Би нөгөө нэг юу хуйг дуулгатай За үгүй. Үгүй. Хөөе одоо хэдүүлээ нэг хинт өгөө явна штэ. Олцсон. Юу Олцсон. юу. За хэл. Мөндөл, мөндөл. What? What the fuck? Үгүй. Хөөе надад одоо нөгөө хинт Ядаж Одоо та хоёр надад нөгөө юм өгнө штэ. энэ ядаж таруух гэдэг ба. Мөн. За та хоёр надад Хөөрхөн гэс тэ. Тэгэхээр чи Өө, за, жоохон За та хоёр надад нөгөө юм өгнө штэ. За тэгээ тусламжаа өгье. За тусламж авъя яа. Чи юу? Чи юу штэ? Үстэй гэж. Тийм. Чамд бол төхөл төхөл. Чи энэ бол ус мусан амьдар үсэхгүй гэж бодсон. Тэ. Монголд амьдардаггүй гэсэн тэ? Аа. Чи ямар хэцүү юм бичиж өгдөө. Too easy. Наа чи үнэхээр easy. Чи асуултаа Би тэгвэл заяа юу. Асуулт байгаа асуулт. Усанд тэжээлтэн. Би юу тэгвэл сармагч юм. Нэ. Oh my God! Wow! Байж гэсэн. Ямар аймар Оо би сармагч юм уу? Би ямар юм? За чи өөрийгөө одоо жаа. Би чамд тусламж өгье. Одоо хинт За гоё хинт өгөөрэй. За чи модон дээр амьдардаг. Үгүй зөндөө л амьтан амьдардаг. Дөрвөлтөж модон дээр амьдардаг. Мөн биз дээ. Хөөрхөн тий. Тэгэхээр биш болоод байна. За зүгээр шууд нэг амьтан хэлээд та чадах бол хожигдоо гэж. За тий. Чи сайн бодол өмнөх юмнуудаа. Ирвэс. Амьдардаг гэдэг. Монголд ирвэс яг байдаг л та. Гэхдээ Монголд ирвэс Чи модон дээр амьдарахгүй шүү дээ. жижигхэн гэвс тий. Тийм шүү дээ мартсан биш. Юу ямар амьтан юм? Хэрэм Аа, хэрэм дөрвөлт шүү дээ. Юу юм? Зурам гिचээд. За одоо хэрмээ дуурайд. За. Бүр хөлөрцөн байна шүү. Нөө харин тийм ээ. Би аймар сармагчин гэж ямар аймар азар ёндоогоор таач. Чи бүр аймар ёндоотой. Чи бүр ингэж зөрчсөн байсан. Хуйг Тэр шууд орох хуйг. хуйг тоо. За би хэрмийг яаж дуу ямар хэрэм ямар би ч хэрмийг за зүгээр нэг. За миний шийтгэл сонгосон амьтнаа дөөрэй гинэ. Тэгээд би хэрмийг сонгосон болохоор хэрмийг дөөрэх нь хэрэм яаж дуугард юм. Мэн ерөөсө хэрмийг. Яаж дуугарах нь гэж харж байгааг сонсож байгаа юм биш. Нэг хэрмийн үйл хөдлөл. Тэгээс нээлтээ хайгаад үзэх юм уу? Үйл хөдлөлийн нөө. За нэг ингэдийн заяа. Дахиж очлоо. Шууд юу харлаа? Юу лээ? Самраа харлаа. Цутаалаа модон дээр авлаа. Ингэлээ ингэлээ дахилаа. За болоо. А нэг дуугаралт нэг гэдэг. За. Окей. За ингээд манай хэн нь хэн бэ тоглоом цуврал контентын маань нэгдүгээр хэсэг маань дууслаа. Нэгдүгээр хэсгийн ялагчаар Мигана. Ей, баярлалаа. Ялагдагчаар Сүхээ. Баяр өмнө шүү дээ. Гоё дуурайсаа. Гоё дуурайсаа. За тэгээд мөн дараачийн хоёрдугаар цуврал дээр хэн хэн орох бол оролцмоор байгаа хүнээ доор коммент доор бичээрэй. Тэгээд энэхүү бичлэгийг лайк, share, subscribe хийгээрэй. Окей. Хэн юм Хэн нь хэн бэ? Баярлалаа.